Minecraft. Гэтэ миний төлөвд аврах том байх болно. Энэ аврах том төлөвдөрөө би маш том хэмжээний газрыг ухах чадна. Тэгээд энэ дата бэк дээр Ender Dragon-ыг ялж чадах барцгаая. Let's go. Гэтэл okay, world орчихсан байна. Тэгээд аврах том төлөвийн хинт бол тэтгэлэнд бас аврах том материал хэрэгтэй. Тэр үс мод авъя. 5 oak толчлоо. Тэгэхээр 2 oak planks хийгээд тэгээд crafting table. Та би ягаад ингэж бүх модоо ингэж black болсонгөө гэж харж байгаа. Та ингэх ёстой байх. Ингэх л байх ёстой. За, knowledge book авсан. Бидний энэ hotbar дээр зүгээр л ингийн pickaxe шиг харагдаж байгаа гэж яг үүндээ үгүй. Бо. Одоо савруу гоос тий. Одоо харж байгаа юм. Бо. Йоо, энийгара. Эвэр гоос тий. Вот одоо ингэ цоглуулчих. Хийгээд аврах том сүх хийгээд нөө яаж аврах том сүх хийдэм бол бодох хэрэгтэй шүү. Бодох хэрэгтэй шүү. Аврах том чулуугаар юм хийж болдог болов уу? Аврах том копстон хийхтэй. Нөө за за окей. Чулуугаар юм хийж болдог юм шиг байна. Тэгэхээр зүгээр аврах том сүх хий. Йоо. Бум. Бо сүхнээс ингэж юм аамир. Бо сүхний хүртэл газар төсөхөд очиод яах вэ? Ой, бэли үе чил. За за за. Ажилд орцгоё. Тэгэхээр тлээ илүү сайн аврах зүйлд талахын тулд хоол хэрэгтэй гис. Хоол олноо. Дэмэж нарыг да. Дэмэж нь 7 гинэ. Яг энгийн төр шиг биш үү? Байлаа харс харьцуулж үзэх үү? За энгийн сүхийг гэдэж. Энгийн сүх 70 дэмж. Яг айлах юм шүү дээ. Сак. Яа байж л. Наамтан оллоо. Им аврах зүйлээр ууг гацхан цохилцтэй даа. Өө. Энд нэг кейп байна. Найс. Оо вау, ингэж давхардаж цохт юм байна. Одоо арах чи заяа. Энэ хоёр би одоо зэрэг альж үзлээ. Зааж зэрэг хөрөхгүй байна. Атарч тэр ёо ойрхон байгаа зүйлүүд их ингээд баа. Ёо цэцэх гэж өгөөч. Тэнд кейп байна. А тэнд нэг бүхэр байна. Комер бари. За, манай хүрнэд болсон юм шиг энэ төлөө доош бай. Одоо эрэхтэй байгаа зүйл бол айрон. А тэнд нүрс ч гэсэн эрэхтэй шүү дээ. Ийм том юм уухгүй. Чулуун зүгээр зөөх чулуун юм. Ингийн л нэг юм пикакс. Оо нэг нь өрсөв. Балет өгчтэй. Та но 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 но. Чулуу маань үрлэлбэр энийг авах чад юм. Амир бай. Хайр боллоо. Тэгэхээр хэвэлэнд нь 10 том чулуун гэх төмөрн зүйл хийхэд бол амир олон төмөр хэрэгтэй. Одоо тийм олон төмөртэй болох хэрэгтэй мандаж явлаа. Бай. Богийн зөндөө мап төрөд эхэллээ. Шал авъя. Ака бүгдэнд нь ингээд айрон дэй гэж шатаасан. Одоо хүлээйт. Йоо. Нэг ара. Нэгөр бүр амар аврах. Өнгөлөх гэж явлаа шүү дээ. Окей, эхнээсээ болж явах шиг байна. Одоо 32 төмөрөөр бүгднгээр нь айрон блок хийгээд айрон блокороо пикакс хийгээд yes аврах пикакс. Одоо нэг юу хийж чадхыг харцгаая.
Ялгаагүй, ямар ч ялгаагүй. Гэтэ яриа л хурд уух. 39 төмрөөрөө дахиад блоко хийгээд энэ удаа аврах сүхий. Yes. Аврах сүх. Оо. Аврах армор гэж байгаа болов. Байхгүй хаа. Арайж байхгүй. Та энэ их айрона шатч дуусаар даймонд явах бол. Full diamond бол. Yes. Full diamond болоод diamond сүхтэй болоод нэг шилд ийг авчи. Бид нэр аврах том түүлтэй болсон ч шилд заавал хэрэгтэй. Шилд хийчлээ. За доотлын айрнууд дуусчих. Дотлонд нь бараг айрны хэрэг байхгүй тий. За giant хувц сэт юм харцайлд. Байхгүй. Окей. Вэжэта giant shield гэж байна. Байхгүй. Одоо за дээр итер хэрэггүй тий. Цай мунаха. Хад шууд ашиг. Оо бра. Эгэр хэд вэ? 32 вэ? Болгоо. Аа дахиад ашиг. Таксил бол. 13 дээр үрдэлээд шууд стрит мэн. Тайм болох гэлээ. Замд гол таав мэдээж. Оо. Энэ лав хүртэл майнд очих чадртай юм шүү дээ. Эвэр нэс үе. Обсижен. Дараа. Дараа лав надаа да. Ус минь асаараа нааш өрөөд төртэй. Ата обсидиан болго. Тэрд обсидиан хэрэгтэй байна. Тэрд обсидиан хэрэгтэй байна. Yes, обсидиан. No. Тал зүрх. 14 обсидиан. 14 обсидиан нэг эмэрэс илгэчтэй. Fuck. Oh, diamond. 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 Nice. Энэ чигээр хайна. Хүй амар цах надах яах гээд байна. Энэ спаунер байна уу? Тэр чигт нухач. Бид нарт ч юу вэ гэхтэй шүү дээ. Стринг хэрэгтэй шүү дээ. Стринг нэг хэрэгтэй. Эй. Ой, тайм ч дүү. Тайм зүр өвсөн юм шүү дээ. Чанзарахгүй гэдэг нь сүй. Ой, крипер. Ой, таймс. Дайм дээр нин тавиад байж дөө. Хөө, энэ даймд бол нэг чинь хэцүү юм. Оо, найс таймд. Зоран даймд. Дайм биш. Тэгээд байс юу гэж болсон? 36 даймд. Амар удаан. Нэг iron pickaxe дуустлахлаа. Тэр үед болсон. Одоо л хангалттай. Crafting table хийгээд даймд armor удаа аваад. Тэгээд full даймд болсон. Одоо дахиад нэг
том пикекс хийхгүй одоо зүгээр сайхан жижигэн даймонд төлөв хийчих. Энсх бол том сөх энэ байлгажиг. Тэгээ том одоо 6 даймонд дээр юу хийж болох юм бэ? Тэгсэн ном сумаа хийчих. Тэгээд 8 furnace зэр гүнгийг нүүлж тавиад 8 багаад нүрсээ ихтэй талтан одоо хийгээд тэгээд нүрсээ 8 багаад нүрснүүд ээлж хийгээд тэгээд хүлэндээ. За болчих. Болсон байна. Бүгдийг аваад. За тэгээд энэ обсидианараа портал хийгээд тэгээд чичгэлт хийгээд асаад орно. Оо, крафтинг хийлээ. Өө, буруу гараах чи. За, нэттэй ороод ирлээ. Тэгээд чуд газ тогтчих авч ин. За, портал авчиж гисэн. Yes. Next level авах хэрэгтэй шүү дээ. За, явъя. Одоо fortress айна. Камер. Аш. Баанач. Бум. Эзэ. Адаад л фортер заалан да. Let's go. Одоо зоо одоо power of editing заяа. Бум. Фортер стор дэлэг дэри хань плес спаундер нарагч байна. Яцхай. Шинэ плес рад. Та хор зөвхөлдсөд оо. Тийм ээ тавцгач. Хоёроос нэг ч ондгүй гинэ. Ятар цаа зүй. Боо энэ ямар онцгүй бэ? Гадаа нь төрсөн шүү. Айс дөрөв. Витер. Найс. Зурам лезрад. Айс. Долоом лезрад. Болсон. Одоо зүгээр л харъя. Зэ. Аа буцхан юу яриад байгаа юм? Одоо нэг эндермен үү олон эсвэл бартерна. Хохтаа бодвол. Йоо. Энэ үгүй хогил аваач юм шүү дээ. Йоо. Би сект яг үсрэхчихсэн шүү дээ. Йоо. Дэжсэлтэй юм бий гэдэг. Оо. Оо, чишөө. Бай. За за за. Тэгэд одоо бастион дээр уулзтаа. Эдлээ юм дээр бастион дээр биш. Занда юм дээр what first ороод ирлээ. Чинс жоохон эндэр мэн. Надад таарсан эндэр мэн тал авчи. Ботинд манай пиглэн бай. Чиш хоол зардахгүй л. Өтөхгүй л. Тэр чин жоохон цэгвэн даа залуу. Шө пиглэн байхгүй юу? Ой, тэнд нэг байна, тэнд хоёр байна. Аль өрөө дээр, хоёр өрөө дээр. Одоо хөөх юм. Ямар сонин гарах. Наш. Наш, наш, наш. Наш, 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 давай, давай, давай. Нэг олд руугаар. Оо, найс. Ингэх ёстой байхгүй даа залуу. Энд дээр л хайж юу? Обсидиан хайчих юм байна. Найс. Эдлийн обсидианаар гэлс өөр уралж байгаа яваад хоол авид ир тем лөө. Нар сайхан бартерд чи заа юу. Диспаун хийчих юм бол энэ дэр. Энд фил хайчих. Там фил. Спартерд дуусгах явах уу юм сан. За баг энд трейлер дуусчих юм шиг байна да. Тэнт энд юм гээж голдод навж ий. Хаа? Чи бүр тэгэж өгдөгч шиг. Алё. Юу болчоо вэ чата? Өрөдөр. За өрөдөр над оч орч. Тэгш гараач. Ойой. За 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 гэс. Энэ миний алт дуусчлаа одоо тэгээд гэс. Би дээр идрийг. Та нар беж зав юм яаж л. Тэгээд гэс хоол авчирий. Миний ягаад олохгүй нөө нэт л биш явар уур руу. Хоол. Ойл ойл. Хоол авах гэж ирж ах чинь хамгийн тэнэг баям дээр
ирүүлээд байхдаа яах вэ? Дөрөөд. Ой ой. Тэр зомын юм хайлах хаас. Яа хөө яач очо? Ой. Нэг нь өнөс дэрчих. Эсэлчих гэт ямар санаа гарна. За тэгэхээр ингээй заяа. Бид нар байж бол хамгийн хогийн баян байна. Тэгэхээр буцъя. Буцаад энэ дэрж байгаа шүү дээ. Тэгээд буцаад энэ warped force руу ороод одоо ерөөсөө fall damage авахгүй байхыг л хичээх хэрэгтэй ёо. Эндэр мэн алла. Йо бид нар regen хийх хэрэгтэй байна уу? Тэгвэл яг хөглээ. Яаж 3 хавтай мэдүүлдэг хөөхш. Баштай. Хөөхгүй. Яаж юу хамдэрдэг юм блэ энэ ч. Ямар хэцүү юм бэ. Хүмүүс яаж нэг цусан дээр амьдүүлдэг байна тий? Бишээ. Нэг цустай 100 дээр итер сурай үйдэг нь тий? Yes, 12-ыг олцсон шүү. Одоо явъя. Жижиг кан ээ наа, явъя. No, cave дотор төрчлөө. Май шафт ээ. Тэнд юу вэ? Chest нь вэ? Ухчих уу яах вэ? За замгүй. Зүгэлээ шиг үү. Ээ! Дарууж өгөх гэж шүү дээ. Зэбэ. Oh no, oh no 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 no. Ай чой. Ээ, спринт устсан шүү. Яна, дэд жентал идэх үү? Эхний элчин дэд тоо ли. Элчиг гоо, no, элчиг нам авах байхгүй штэ. No. Хойн. Гэс идэрэ. Найс, найс, найс. Найс, санагч юм. Тэнд виллеж олдчихлоо. Найс. Нэг хөө крафтлж аваад. Оо энэ хөө хинт хэрэгтэй. Diamond хөө. Let's go. Оо горой маячтл. Вит аваад. За 30 hay bale басан баха. За зөндөө хаалт олчихлоо. Та блейзер одоо блейз бодруулгаад эндер ай болгоод одоо шидэн. Let's go тийш. Оо би сайн л нэг юм салаа. Бүр. Бүр хөөе арай шүү. Энийг юм мартаадах тайх тий. Water bucket. Тэ water bucket байд гэдгийг мартцсан бах та. Ямар сонин гарах. Тэтэсэр төрөлтлээл энэ тийш ч. Аа, юусаал. Завтай гараараа плиз. Найс. Оо. Гайс. Энийг хараа. Энэ юу вэ? Энэ яг юу вэ? Яагаад ийм хогийн сөн сөн уралдаанд орж ирд юм бэ? Болвол. Ишт үзч. Юусаал. Оо, болтоо. Я тэнийг ч ашиг. Али энэ ч шийдэж үзье. Матиш шти. Хаарцсан бата. Хаарч шаарч. Тэр бүр амар ил. Хараа. Let's go. Ийм ил алтчих шиг үү. Зүр гараад ирсэн. За болов. Миний энэ дэр миний энэ дэр нэг л эргээд ан сагдаад байна. Би эргээд бүр нэг л. Найс. Гол нь л битээ агаар. Эргэх чинь сайн байна. Гол нь эрг. Битгий агаар. Ойлоо. Ой нара. Майншафт шүү. Ингээ гараад ирж идэх хөөх. За. Оо эргэцэн. Найс би мэдээдсэн юм аа. Битээ агаараа. Эй ой. Тэгэж жоох явъя. Энд голыг гатлаад нэштий. Яа тэ яа тэ яа тэ шүү яа тэ шүү. Яа тэ нөөй. Юусэн юм бэ? Гэтэ гоё харахгүй. Харахгүй яа тэ. Энд доо дээр нэг шидчихэд үл. Бэрэгцэн nice. За энд ороо. Яг энд ороо. No. Ой ой.
Энийг л буруу авчлаа шүү. Bedrock та баг туллаа. Bedrock та тулчлаа штэ. What the fuck? Буцаал дэжлэхээс тээ. Ер нь бол 30 моч дээр ч айгу их байгаад байд штэ. 30 40 дээр. Зөвлө 35 маавас ч. Хажуулал руу. Тэж үзцээ. Байхгүй. Хойно энэ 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 дэш. Nice. Йой, тинхтэй дооч. Одоо энэ дээр чинь чигээр та нарыг хасаад хэрэгтэй зүсэгтэй. Энэ хэв лава дуурад. Дуурад энэ дуурад. Энд дээр л энэ да. Энэ болов. Оо да дайя. Хоёр нүд байна. Хоёр нүд байна. Нэг нэг чи. За хэдэл нь spawn point тавих чи юм алга. За чи 50 шүү юу ярд тавилгүй. Заал хэ. Тэхгүй бол би чи юу лээ? Би чи суух штэ. За. Spawn point тавьсан. 2 ор илүү хийчи. Тэгээд энэ хэрэгтэй. Энэ хэрэгтэй. За let's go. Хэдэл box дотор наашгүй дэ. Тэгэхээр өөрт гарах гарц бэлдэж үх хэрэгтэй үхэж магадгүй гэж тийм тэг хэрэгцлийг тооцоод хаашаа яваад байна бэр бүрдэрсэн шүү. Одоо шат өдрийг бодъё. Тэр та сизартаа сон байгаа. Nice нэг. Оо яач нэг гэнэ чи. Оо тэр тийм ч байх гэж дээ. Хой. Тэр би үхнэ гэж мэдээдсэн юм аа. Чонтой тооцоо боднаа энэ дээр дээ. Ноо чат яах. Хичлээ биш үү. Сон дуусчлаа. Аш. Сомнод энд бай. Би бүхлээ. Нөө хараад нэг өнөд рүү. Энэ ган сумаараа. Нэг хараад. Шо. Шан болсон уу? Лог ухта. Ирж ин. А эмжил кон тий. А про. Та би чи жооч чадахгүй штэ. Хайс чарахс. Оо за бойлвол ингэхгүй. Яа уртай юу? Чайны нутаг би өршөөй. Юу нээр удаан зогсож байна даа. Ямар тоглоомтой л уу вэ? Ингэж уддаг чи байх шиг үү? Зарсан шүү. Анзаар ирсэн. Бож ирж байна. Мандал бож ирж шүү. Ой. Ууш. За, одоо нэг 2 перч ирчихэд л ер нь натуслаа даа. Гол үлэстэй хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Залуу минь чи бас Ender Dragon төстэй юм уу?
Хөл хамт толоо гэж бодъё заа юу. Мачиниг ав. Мачиниг ав. Маа зүйл хүчлээ. Oh no. Please, please. Ганцхан штэ. Аа бож ирж байна. Аа бож ирэг байна. Fuck you, son. No. Энд нэг тэр орж болдгүй юм байна штэ. Болдгоо мэн болдгоо мэн. Нэг ара. За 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 ба тус тус. Энийг л. За тэгээд Ender Dragon-ийн data bank дээр ялчихлаа. Нилийн цаг орлоо. Ингэж бодно ч гэж бодсангүй. Энэ лөө баяглааг бол ингэж бодохгүй байх л. Баяртай. Тэ? За тэгээд энэ хүртэл үзэнд баярлаа. Тэгээд subscribe дараарэ. Аврагаа гоцтой. Bye.